Сайн байцгаана уу? Та бүхэндээ нэгдмэл сургалтын хэрэглэгдэхүүн хэрэглээ сэдвийн хүрээнд дараах дадлага ажлын хичээлийг танилцуулъя. За, нэгдмэл сургалтын орчныг бүрдүүлэхэд сургалтын чиглэл бүрдэнэ. Сургалтын хэрэглэгдэхүүнийг хүүхдийн онцлог, ялгаатай байдал, хүүхэд бүрийн тэгш оролцоог хангах. За, сургалтын хэрэглэгдэхүүн хүүхэд бүрд хүртээмжтэй байхыг харгалзаж үзэх ёстой байна. За, энэ удаагийн хичээлээр шоог сургалтын хэрэглэгдэхүүнээр сонгон авч ямар мэдлэг чадвар, хандлага төлөвшөж болохыг жишээгээр харуулъя. За, хүүхэд шоогоор тоглохдоо шооны өнцөг, талыг тоолох, шоон дээрх тоог таних, шооны нүдний тоотой ижил цифр таних, их багыг харьцуулах зэрэг мэдлэгийг шоогоор дамжуулан эзэмшдэг болвол шооны хэмжээ, багтаамж, байрлалыг ойлгох, шоон дээрх дүрс, зурган тэмдэглэгээг ялгах, шоогоор давтамж үүсгэх, шоогоор өөрийн гэсэн загварыг бүтээх, шооны зүй тогтлыг олох гэсэн чадварыг эзэмшинэ. Хүүхдэд ямар хандлага төлөвшөх вэ гэдэгт бие даан даалгаврыг гүйцэтгэх, давтамжийг хэрэглэх, бусдын хийсэн шоог сонирхох, өөрийн бүтээсэн шоог тайлбарлах, төрөл бүрийн шоог зохиох, төсөөлөн зурах, бүтээх, бусдад туслах, бусдаас дэмжлэг хүсэх зэрэг төлөвшөл тогтдог байна. За, багш нь сургалтын чиглэлтэй шоог хэрхэн холбож болох жишээг танилцуулъя. За, бага бүлэгт шоог шоон дээрх бие эрхтний зургийг харж нэрлэж байгаа нь хэл яриа сургалтын чиглэлийн танил эд юмсыг нэрлэн гэсэн төвшин 1 буюу хэл ярианы 1-ийн 2-ын В гэсэн суралцах үр дүнтэй харгалзуулж болно. За, мөн олон тоглоомоос нэг тоглоомыг сонгон авчирч зааж нэрлэж байгаа нь олон юмнаас нэг юмыг заах гэсэн математикийн 1-ийн 1-ийн А гэсэн сургалтын үр дүнтэй холбож болно. За, дунд бүлэгт хүүхэд шоон дээрх нүүрний илэрхийллийг харж ярих, өөрөө илэрхийлж байвал энэ нь биеийн мэдрэмж, өөрийн болон бусдын сэтгэл хөдлөлийг таних гэсэн нийгэм сэтгэл хөдлөлийн 2-ын 1-ийн А, В, 2-ын 2-ын А сүдтэй харгалзуулан тооцож болох юм аа. За, ахлах бүлэгт хөдөлгөөн, эрүүл мэнд, хөгжим, байгаль, нийгмийн орчин гэсэн сургалтын чиглэлүүдийг нэгдмэл хэлбэрээр зохион байгуулж болно. За, хүүхэд шоон дээрх цаг агаарын байдлыг харж, ярих, илэрхийлэх, шоон дээрх зургийн дагуу хөдөлгөөнөөр илэрхийлэх, ургамлын хэсгийг нэрлэх, ургамлыг арчилж тордох үйлд оролцож байгаа нь байгаль нийгмийн орчны суралцах үр дүн 3-ын 1-ийн Б, 4-ын 1-ийн Б, за, хөгжим, математик, зураг урлал гэсэн сургалтын чиглэлүүдтэй холбогдож болно. За, бэлтгэл бүлэгт өөрийн гэсэн шоог бүтээх, зохиох, хөлөг тоглоом болгон ашиглах зэрэгээр математик, хэл яриа, зураг урлал гэсэн чиглэлүүдтэй нэгдмэл хэлбэрээр сургалтыг зохион байгуулж болох нэ. Өмсийн ижил ялгаатай шинжийг нэрлэж ангилах гэсэн ангилж тайлбарлана гэсэн математикийн 4-р түвшин буюу 4-ийн 3-ын А, чиглэл байршлыг ялгаж нэрлэнэ гэсэн 4-ийн 3-ын В гэсэн суралцахын үр дүнтэй энэ нь холбогдож байна. За, энэ бичлэнгээр зураг урлал, хэл яриа, математикийг нэгдмэл хэлбэрээр сургалтын үйл ажиллагааг зохион байгуулж болох нэ. За, ингээд шоон дээрх үйл ажиллагааг тайлбарлахад хүүхэд бол шоог орхино, орхиод гарсан зурагтай нь холбогдуулж ярилцсан. За, мөн хөдөлгөөн болон дүрслэн ярих, асуудлыг шийдвэрлэх зэрэгээр хүүхэд туршнаа. За, эцэст нь яах вэ гэхээр хүүхэд тоглоом дээр хэрэгжүүлэн, хөлөг тоглоом дээр хэрэгжүүлэн цогц болгож болно. За, энэ нь мэдлэг, туршлага, бодит хэрэглээ гэсэн нэгдмэл бүтцийг хэрэгжүүлж байна. За, энэ мэтчлэнгээр сургалтын хэрэглэгдэхүүнийг ашиглан сургалтыг цогц нэгдмэл хэлбэрээр зохион байгуулах жишээг багш нар та бүхэн цэцэрлэгтээ хэрэгжүүлээрэй. Шоо ашигласан ийм сургалтын жишээнүүд олон байдаг. Багш нар та бүхэн дэлгэрүүлэн судлаарай. Шоо ашиглан сургалтыг нэгдмэл хэлбэрээр хэрхэн төлөвлөн зохион байгуулах жишээ танилцууллаа. Багш нар та бүхэн сургалтын олон төрлийн хэрэглэгдэхүүнийг ашиглан сургалтыг нэгдмэл хэлбэрээр төлөвлөн зохион байгуулаарай. Анхааран сонссон та бүхэндээ баярлалаа.